ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ их хотын соёлыг түгээх цуврал нэвтрүүлэг. Амьдралаа утгаж ирсэн. Яг галактикийн он тоололтой харьцуулаад шүдэн зураад дуусахтай нэг жижиг цаг хугацаа байт юм байна. Нэг бол нийгэмдээ маш их том амжилт гаргацсан гэдэг зүйлээр би тэр төвшин төрөх юм бол өөрийгөө анзааралтай гэж бодоод байх шиг байна. Тэр стресстэй байдаг. Хямрал байгаа гэхээр Сая гаруй хүн амтай хотод бид стресс бухимдалтай өдөр бүр таардаг гэдэгтээ та маргалттай. Өнөөдөр бид үргэлж болж бүтэхгүй зүйлийн талаар ярьж цаг тутамд сэтгэл хангалуун бус байгаагаа ямар нэгэн байдлаар илэрхийлэхийг хичээд байна. Амьдралд маш олон гэгээлэг зүйл байхад яагаад бид үргэлж сөргийг хараад байгаа юм? Сөрөг хандлага анаас төрдөг юм бэ? Үүнээс биднийг хэн хамгаалах вэ? Нэвтрүүлгийн анхны дугаараар бид ЭЕРЭГ сэтгэлгээний ач холбогдлыг харуулахыг зорилоо. Инээмсэглэл гэдэг зүйлээр халдварлалдаг байхгүй. Яг л машин шүү дээ. Тэр юм чи өөрөө Эрэг хандлагатай бол сөрөг хандлагатай үний ээж ямар ч нөхцөлд сул байх зүйл байх. Бусдаа нөлөөлнө гэдэг манал бол хамгийн гол зүйл. Бана. Юу та нар ирэхээ болчихж байгаа юм уу? Би ирсэн байж тээ. За. Бано. Яагаад? Гүй хөш ажил гэж толгой төвснээс их байна. Аа. Яри. Ажигтай байсан. Сан кофе хоо. Чи юу руу хараад байгаа юм бэ? Юу ч хараагүй шүү дээ. Уучлаарай. Чи оролт өргөчч. Баярлалаа. Мартсан байна. Чи дандаа гэж тарихгүй үсэн нэ тийм үү? Чамайг над руу хараад инээгээ тохирчин л. За баярлалаа.
чи ч их зантай өгөх юм да. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ. Их хотын соёлыг түгээх цуврал нэвтрүүлэг. Амьдралд тохиох сайн эсвэл муу үйл явдлын алийг олж харах нь таны сонголт байдаг. Үүнтэй адилаар танд тохиолдох зүйлсийг ЭЕРЭГ эсвэл сөрөг талаас нь харахыг таал шийддэг. Таны аз жаргалтай сэтгэл хангалуун амьдралыг өөр хэнч биш зөвхөн таал бүтээн. Өнөөдөр хотмаа сайхан хөгжүүлсэн шүү дээ. Харамсалтай нь нэгнийхээ хийсэн юмыг үгүйсгээд тэгээд энэ нь одоо энэ хэвлэлээр маш их ингээд сурталчилгаа маш ихтэй байдаг учраас гой сайхныг өнөөдөр бид үзэгчид харж чадхаа болцсон. Үнэхээр нүдэ нэгээл харах юм бол бас айл ал наман ч байд юм улс төрийн хүчит хийсэн юмуд нь байгаа л байгаа байхгүй тийм ээ. За үүнээс гадна бас энэ дээр нэмээд нийт одоо бас иргэдийн сэтгэл зүйн маш хүнд байдаг. Хичнээн гоё юм хийлээ гэхэд өнөөдөр миний таны гэр орондоо архины асуудалтай одоо үр хөвгөд дотны хүн хүлээж идэг эсвэл ирээгүй байдаг айц хүнс тэр хүнийг өгтөж идэг тийм ээ. Үр хөвгтийнхаа төлбөрийг төлж чадахгүй байгаа ийм сэтгэл зүй өнөөдөр бас нийслэл хичнээн гоё цэцэг тарьсан байна уу, хичнээн гоё зам тавьсан байна уу тийм ээ. Бороо орж ийн нар гарч ийн тэрийг ч мэдрэхэ байх ийм хандлага маш их төлхөө байдаг л да. Тэгсэн ч гэсэн өнөөдөр нэгэнт одоо энэ сурталчилгааны маш хамгийн том хэлбэр бол медиа салбар өөрөө байдаг учраас та нар маань энэ их сэтгэл гаргаж тийм ээ энэ гоё нэвтрүүлэг хийж чаад би өөрөө мөн одоо нийслэлийнхаа иргэнийхээ хувьд мэргэжлийн хүнээс гадна тийм маш их баяртай байна. Ер нь бол ингээд манай залуучуудыг харахаар сэрүүхэн харцтай гэх юм тийм. Их ширүүн харцтай, их хурц харна. Өнгөрч байгаа залуугаа ингээд зүргээл тийм ингээд дээг бараал. Бараг л харцаараа хоорондоо зодтолчих гол юм шиг санагдав. Тэгэхээр тэр харцыг хэрвээ бид нар айгүй сайхан шин сэтгэлийн инээмсэглэлээр сольж чадвал нийслэл Улаанбаатар хот маань өөрөө аз жаргалтай сайхан хот болох юм гэж бодож байна. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ. Их хотын соёлыг түгээх цуврал нэвтрүүлэг. Тэгээд сүүлийн нэг жил надад ягс нэг ийм нэвтрүүлэг гараад яг комент гэдэг сэдвээр ярьсан юм л да. Тэгээд бид нар коммент хийж харддаг байхгүй юу. Хувь тэрнийг хүмүүс юу гэж ярьж бичээд байгаа надад их сонирхолтой байдаг учраас гэтэл үнэхээр тэр комментыг уншихад бүр ингээд ямар их стресс юм Монголд ямар их хатаархал бүр байж ятсан үзэн яталт байт юм бэ. Хүн тийм аимшиг юм бичиж байгаа хүн чи яаж инех юм бэ? Танихгүй хүнийхээ тухай бичиж шүү дээ тийм ээ. Тэгэхээр ингээд бүр өмнөөс нь ингээд тэр хүний өмнөөс сэтгэл ингээд өмрөөд идэх байхгүй юу. Тэр бичүүлж байгаа хүн яах вэ? Уншинлээд одоо хямрхан хямрахгүй тоохгүй чинь би юу тоохгүй. Тий. Гэтэл тэр муухай юмыг бичиж байгаа хүн өөрөө л хамгийн өрөвч надад юу санагддаг. За ер нь ховчлаад үзэхэд бол нэг 100-ны 70-80% нь бол дандаа сөрөг хандлагатай байгаа шүү дээ тий. За энэ дээр бол нэг сургаалт нөлөөллийн ажил бол маш их хийгдээд одоо олон нийтийн телевиз хэрэгслүүдээр л маш их сурчилж өгөх юм бол илүү хүрх юм болоод одоо жишээлбэл ингээл хүүхдүүд компьютер тоглолоо гэж ярьдаг шүү дээ тий. Тэндээс бүгдээрээ сөрөгдөлтэй байна гэж тэг чинь яагаад тэрийг нь спорт болгоод хөгжүүлээд тасгалжуулагчтай байж болдгүй юм байж гэдэг юм уу тий. Юмнаас одоо аливаазуудыг сайн талаас нь харахыг бас хичээвэл зүгээр юм болоо гэж бас боддог тий. Нийслэлийн иргэний дагаж мөрдөх зөв 10 дадал. Ерөөсөө муу мэдээлэл өгвөл муу мэдээлэл аваад дэлхийн нийтээр ингээд бахаар ер нь бол хүн дандаа юм муу мэдээлэл аваад хахаар тархитлагоо оюун бодож байгаа сэтгэж байгаа ярьж байгаа үг болгоно юм сөрөг болчт юм байна л. Харин эргээд ийм эерэг зөв юмыг нийгэмдээ түгээгээд те одоо энэ болж ийн бүтэж ийн чадж байгаа гэсэн
тийм мессежийг нийгэмдээ түгээгээд хахаар эргээд энэ нийгэм маань өөрөө эерэг болдог тий. Бас юу гэдэг түнэр ханахыг зогсоохоор нэг ч гэсэн лаасаа гэж сайх үг гэдэг ш. Тэрний гол утга учир нь бол энэ болохгүй л байгаа юм чи би энд ингэж нэг ингээд нөгөө төрийн өмнөөс огтон боож өгнө гэдэг шиг ингэж яваад яах вэ гэж боддог залуучууд байж магадгүй. Тэгэхээр одооноос эхлээд бүгд хамтраад тий яаж энэ нийгмийг эерэг болох вэ? Ядаж нэг өглөө босоод ирэхэд бид нар гоё мэдээлэл авмаар байхгүй тий. Түүнээс юу гэдэг энэ тэндээс авсан бүх тийм сөрөг дандаа тийм нийгмийг өөр тийшэнд адуулсан дандаа л болохгүй бүтэхгүй гэсэн нийгэм дээр сайхан болж байгаа юм зөндөө байгаа ш. Асуудлыг ерөөсөө шүүмж талаас нь биш, гарц талаас нь, хөгжих боломж талаас нь яаж харах уу гэдэг боломжуудыг хардаг, хайдаг, сөрөг байгаа залуучуудыг эерэг байлгах бас болцооныхаа хэрэгээс нөлөөллийн ажиллагаа хийж явдаг тийм болсон. Амьдралд бол нэлийн олон зүйл өөрчлөгдсөн. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ. Их хотын соёлыг түгээхэд цуврал нэвтрүүлэг. Хотод л бас тулгамж байгаа маш олон асуудлууд бол байгаа. Гэхдээ энэ дундаас бол яг хоо миний бодлоор бол тэр харилцааны соёл тий. За тэр ийгдэг байх нэг хүндлэх за тэр хүний эрх гэж ярьдаг тий. Тэрийг бас айгүй хүмүүс хөнгөнөр ойлгож ухамсарладаг бас байгаасаа гэдэг зүйлийг бас их боддог. Тэр итгэл үнэмшил үнд зүйлийн дутагдaltaй бол ингээд орцсон баг. Бид нарыг сургалт хийгээ явж байгаад хүмүүс тэгдэг байхгүй гараа өргөн асуултаа. Аль нам уу гэж асуудаг. Ямар ч нам биш ээ намтай холбоогүй зүгээр ингээд залуу хүмүүс явж байна гэх нүдэн нэг цаанаал тэгээд за энэ станы худлаа ярьж ин даа нөхөр гэж бод. Эсвэл аль нэгэн сүлжээ эсвэл аль нэг шашны байгуул. Тэнгууд дараа нь дахиад асууна. Юу вэ гэхээр за аль шашин уу? Аль шашин санхүүж үзье. Үгүй бид нар ингээд мөнгө төгрөгөө өөрсдөөсөө гаргаад ивент тэтгдэг ингээд компаниудынхаа ивент тэтгэлгээр явж гинэ гэхээр дахиад бодлаа даа гэдэг. Ерөөс тийм үнэн юм гэж байхаа байцсан. Үнэн тэтгэхээ байцсан. Бидний хэрэглэж заншилсан дохио зангаа биеийн илэрхийллүүд улс орон бүрт өөрөөр утгыг илэрхийлэх нь бий. Харин инээмсэглэл бол дэлхийн нийтийн мэдчлэх ёс бөгөөд аль ч улсад адилхан утгыг илэрхийлдэг. Нийслэл Улаанбаатар хот маань их сайхан аж аргалтай амьдрахын тулд юу хэрэгтэй вэ гэхээр хамгийн түрүүнд бидэнд хэрэгтэй байгаа зүйл яг үнэхээр чин сэтгэлийн инээмсэглэл юм байна гэж бодсон. За тэгээд эргээд нөгөө инээмсэглэл гэдэг сэдв рүү ороход бол мэдээж би гэрээсээ гараад лифтэнд суух гэтэл хүн одоос өглөө шүү дээ тийм ээ. Огт танихгүй мөртлөөс ингээд муухай харах надад ямар байх вэ? Танихгүй ч гэсэн инээмсэглэхэд надад ямар байх вэ тийм ээ? Энэ хоёр би өөрөө чи асуултаар хариулж ин л та тийм. Даанч харамсалтай нөгөө тэр инээмсэглэл гэдэг юм ихээр хүмүүс бүр ингээд гайхдаг. Бэр гайхаад өнгөрдөг л дээ. Харин инээмсэглэл шүү дээ. Би бол гайхаад өнгөрдөг. Таньдаг үлээ бодоо. Тоохгүй л яг симпл. Хүн ерөөсөө аз жаргалтай байдаг бас нэг мөч нь өөрийнхөө байх юм байна л. Өөрийнхөө байж чаддгүй учраас маш аз жаргал мэдрэх нь бага байдаг. Тэгээ яадаг өөрийнхөө байж чаддгүй шалтгаан намайг хэн юугээ бодчих бол тийм гэсэн бодлоосоо болоод маш олон зүйл дээр ингээд инээмсэглэхгүй өнгөрдөг байж болж байгаа. Тэр юу гэдэг яг өөрийнхөө л байх хэрэгтэй. Инээмсэглэл нь бол яг нөгөө түрүү хоёулаа ярьсан эерэг хандлагын хамгийн гол амин чухал зүйл болов тийм. За инээмсэглэл гэдэг нь бусдад ирч хүч түгэх нэг энерги юм болоо гэж ойлгодог. Инээмсэглэл гэдэг нь болохоор яах вэ? Ад жаргалтай байхын л эхлэж штэ. Ер нь бол Инээмсэглэл бол нэг хүний татаад гоос юм. Яагаад гэвэл хүн инээвэл 17 булчин ажилтдаг. Тэгэхээр уурлахаасаа илүү нэг булчингаа ажилуулах нь илүү сайн учраас энэ сайн инээж авах хэрэгтэй. Нийслэлийн иргэний дагаж мөрдөх зөв арван дадал. Хүн бол амьдралаа өөрчлөхийг хүсвэл хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Хандлагаа өөрчлөхийг хүсвэл бодлоосоо эхлэх хэрэгтэй. Хандлагаа эргээр өөрчлөснөөр асуудлыг амжилт болгож өөрчилж чадах юм болов гэж бодож байна. За энэ эерэг хандлага гэдэг нь бол юу гэдэг чи гой сайхан байх хэвээр чи нэмсэглэх хэвээр тий. За чи ийм байх хэвээр гэснээр кодлогдсноор бол гарч ирдэг зүйл бас биш юм болов гэж боддог. Хүн амьдралын хэв маяг найз нөхөд хүрээлэл тий. Тэр гой сайхан зүйлийг олж харах нүдийг тэр мэдрэмжийг айгу олж өөртөө тий суулгах энэ л бол хамгийн гол зүйл.
Ер нь бол ингээд манай залуучуудыг харахаар сэрүүхэн харцтай гэх юм тийм. Их ширүүн харцтай, их хурц харна. Өнгөрж байгаа залуугаа ингээд зүргээл тийм ингээд дээг бараад бараг харцаараа хоорондоо зодтолчих гол юм шиг санагдав. Тэгэхээр тэр харцыг хэрвээ бид нар айгүй сайхан шин сэтгэлийн инээмсэглэлээр сольж чадвал нийслэл Улаанбаатар хот маань өөрөө аж аргалтай сайхан хот болох юм гэж бодож байна. I see trees of green, red roses too. I see them bloom for me and you. And I think to myself, what a wonderful world. Амьдралыг би тэр нэг мэрэгжил интересээ гадна хүмүүс аяг мэрэгжил гэж харахыг дуртай гадаг гэдэггүй. Би өөрөө их тийм баяр баясгалантай хой хүн гэж боддог шүү дээ. Би нөгөө стаканы энийг хагас тий нөгөө хагас гэдэг энэ талаас харахад эсвэл гадаад би бороо орж яхад шавхаа болж юм тийм ээ хөтөн байна гэхээсээ илүүтэй энэ бороо орох юм бол өшөө харин агаар маань гоёолно энэ ургаж байгаа мод маань гоёолно гэдэг тэр талаас харахтаа би илүү дуртай. Тэрнийх механикаар харах гэж хүсээд идэггүй зүгээр л харчдаг. Яагаад гэвэл жижиг юмнаас л баяр баясгалыг би хавъя л та. Өөр надад би өөртөө л баяр баясгалыг өгөхгүй болохоор надад хүч өгөхгүй шүү дээ. Тий. Би бол хаяа бас яг Facebook ч гэдэг юм уу те одоо сошиалаар ороод тэмхүү одоо буруу сөрөг хандлагатай юм мэдээг болоо зүр ингээл лөө за тэр дундаас үнэхээр миний нүдэнд өртөж байгаа гоё сайхан хайр үргэж байгаа энэ зүйлийг аль болох олж авахыг бол хичээдэг тий. Тэгэхээр бол би бол тэрийг одоо юу гэдэг байнгын одоо жишээ нь сайн одоо санаж бодож явж явах хэрэгтэй тий. Тэгснээрээ бол одоо юу гэдэг тий. Ингээл нэг зүйлийг хараад энэ юм байна шүү. Тэр юм тийм байна шүү. Гэхээсээ илүүтэйгээр тий. Магадгүй энэ цаана юу болоод байгаа юм бол тий. За энэ хүн ч гэсэн магадгүй би энэ хүний оронд байсан бол яах вэ тий. Энэ хүн яасны үндсэн дээр ийм одоо үйлдэл ийм шийдвэр гаргаад ингээ явж байгаа ч гэдэг юм үү тий. Ингээд ухаад бодоод тэр хүний оронд өөрийгөө тавиад ингээд үзээд за мөн эрэг хандлага тэр эрэг сайхан одоо тэр филингийг тий. За би одоо өөртөө тэ суулгах ёстой гэдэг тэр зүйлийг бас санаж бодоод сэтгэхэд явж явах юм бол болтын болов тий болох юм болов гэж боддог. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ их хотын соёлыг түгээх цуврал нэвтрүүлэг. Бидний амьдралын туйлын зорилго бол аз жаргал. Аз жаргалтай амьдралыг хүсдэггүй хүн гэж байхгүй. Харин таны хувьд аз жаргалын хэмжүүр юу вэ? Гэр бүл, хайр дурлал, эрүүл мэнд, ажлын амжилт, эсвэл эд хөрөнгө? Нийгэмдэр аз жаргалыг одоо мэдрэх хандлагын тал дээр ингээд харахаар манайхан ингээд аз жаргал гэхэр айгу материалын гэдээр нэг бол айгу тийм одоо юу гэдэг алан тушаал юу гэдэг болцоо одоо өндөр дээл алан тушаал. Нэг бол нийгэмдээ маш их том амжилт гаргацсан гэдэг зүйлээр би тэр төвшөнд хүрэх юм бол өөрийгөө аз жаргалтай гэж бодоод ах шиг байна. Аз жаргал гэдэг бол сэтгэл дотоос мэдэрдэг болохоос аливаа нэг материалын гэдээр юм гаднаас нь мэдэрч чаддаг. Аз жаргал гэдэг хайртай хүмүүстэйгээ цуг байх. Ажил төсөл нь ингээд амар бүтэмжтэй. Тэгээд бүх зүйл нь дүүрэн байхыг хэлсэн. Хамгийн гол нь өвчин зовлонгүй л байх аз жаргал юм да. Аз жаргал гэдэг үгийг тайлбарлах юм бол одоо тухайн үед мэдрэгдэж байгаа агшин мэдрэмжийг хэлэх юм уу да. Тэгээд тухайн үед хүн аз жаргалтай элэг бүтэн айх аюул хүч гэдэг юм уу тиймэрхүү байдлыг л аз жаргал гэж ойлгоно да. Бүтэн 2 жил яг ингээд эмнэлэгт спортын сайн тамирчин байж байгаа хөлөө мэдээг болоод хөвцсөн. Үүний дараа бол амьдрал гэдэг юу юм бэ те? Хүн одоо бид хоёрын ярилцаа сууж байгаа аз жаргал. Хүмүүс нэг нэгэндээ сэтгэл гаргаж байгаа аз жаргал ах. Нэгэндээ итгэж чадчихвал энэ аз жаргал ах. Зүгээр л та магадгүй ингээд мөнгөтэй төвхөртэй биш зүгээр хоосон байсан ч хамаагүй аз жаргалтай инээмсэглээд те сайхан юм агаар амьсгалаад энэ гадаа мод шиг ингээд үнэртэд явж байгаа энэ аз жаргал.
хүн тэрийг өөрөө мэддэггүй юм байна л. Тэр нь аливаа зүйлсээс аз жаргалыг мэдэрнэ гэдэг чинь өөрөө айгүй гоё хандлага юм болоо тий. Би бол одоо нөө хэлдэж штэ хүн байгаа зүйлээсээ одоо тий аз жаргалыг авах одоо байгаа зүйлдээ сэтгэл ханамжтай байх гэдэг бас нэг бодлын маш одоо баярлалаа штэ аз жаргалтай зүйлийн нэгэ гэж боддог. Би бол байгаа бүх зүйлээсээ бол айгүйх одоо аз жаргалыг бол тий тэр сэтгэл ханамжийг бол мэдэрдэг хүн гэж хөвдөө боддог. Нийслэлийн иргэний дагаж мөрдөх зөв 10 дадал. Бас хүний хямраагаад инээлгдэггүй зүйл бол юу вэ гэдэг бол миний амьдралын өнгөрсөн амьдралын мань хар гэж би боддог юм. За жишээ. Өнөөдөр ингээд би ядуу зүдэ амьдарч байсан ч байдаг юм уу? Би их нэртэй хаягдчихсэн, нөхөртэй хаягдчихсэн ч гэдэг юм уу, тийм ээ? Тэрнээсээ өнөөдөр хүн амжилттай явж байгаа улсууд маань аюух ичдэг байхгүй юу? Ичээд ингээд дараад идэг. Амьд гэмч алдаа гарах ш. Харин зүгээр хөргөө өөрийгөө өгөхөөрдөл инээч гэлтэй. Бүр болохгүй өөрийгөө шоолол инээч гэлтэй. Зүгээр л инээч. Тэгээд ахиж тэр алдаагаа харин аль хор баг тавтахыг хичээ. Яг л төгс хүн гэж хизээч бодгүй. Би ч гэсэн алдаа ш. Алдаа зөндөл гаргадаг. Зүгээр тэргээ тавтахгүй байхыг хичээдэг. Ерөөсөө л тэр хүний амьдралын утга учир чинь яг галактикийн он тоололтой харьцуулбал шүдэн зураа дуусахтай нэг жижигхэн цаг хугацаа байт юм байна л да. Маш том тийм цаг хугацаатай харьцуул. Тэр цаг хугацааг юм аз жаргалтай өнгөрүүлэхийн тулд хүн нэгдүгээрт сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Өөрийнхөө дуртай амийг хийх хэрэгтэй. Тэгээд хоёрдугаарт хүн тус болж явах хэрэгтэй. Би залуучуудаа нэг зүйлийг уриалмаар. Эхлээд хүнд өгч сураарай. Хамгийн гол өгч байгаа бол өгсөн шиг үг. Тэрний дараа бол хүссэн хүсээгүй бас хариу нэрдэг. Японы судлаач Эмото Масурагийн хийсэн алдар тусны туршилт дэлхийн нийтийг шуугилсан билээ. Тэрээр ус аливаа мэдээллийг өөртөө шингээх чадвартай баталсан юм. Ингэхдээ хоёр аягтай усны нэгэнд муу, нөгөөнд сайн үгс хэлсний дараагаар усыг талсджуулж, бүтцийн судлахад сөрөг мэдээлэл авсан усны талстууд мөрөй, муухай байсан бол эерэг мэдээлэл авсан усны талст тэгш хэмтэй, үдсгэлэнтэй байжээ. Яг энэ л зарчим та бидний амьдралд үйлчилдэг. Тэгэхээр эерэг хандлага гэдэг бол асар их том хүч энерги гэж бодож байгаа. Аливаа зүйлийг бүх талаас нь үргэлж эргээр харж байхаар шил урд нэг би нэг ярилцлаган дээр ярьж ирсэн. Шил замын бөглөөнд орчлоо гэ зам бөглөрөөд гэртээ очих хугацаа ингээд оройтой байгаа ч гэсэн тэрийг аливаа нэгэн байдлаар эерэг талаас нь харыг айгүй олон талаас нь харж болж байгаа. Шил өөрт нь таалагддаг үнтэй нэг автобусанд явж идэг ч юм уу тийм. Нэг бол одоо жишээл бол юу байдгийг тэр хүн өдөр тутмын яаралтай өдөр болгон хийдэг тийм давчуу тэр амьдрал дотроос тэр төр зогссон зам дээр байгаа бөглөөнд донд нэг цаг байгаа хугацаанд магадгүй өөрийнхөө амьдралыг эргээд бодож үзэж болно. Тэгэхээр аливаа нэгэн зүйлийг бүгдийг эрэг талаас нь харах юм бол ямар ч асуудлыг ер нь одоо хялбар гэж хэлэх нь хаашаа. Гэхдээ ямар ч асуудлыг бол шийдвэрлэж чадах болов гэж бодож байна. Миний мэрэгжил бол гайхамшигт гоё мэрэгжил хүнд хандлагыг хэлж өгдөг. Би чиний оронд байсан бол би ингэхэл байсан. Чиний нөхөр хэрвээ баруун зүгээс хараад байгаа бол чи өөргөө л талент харж байгаа. Хоёулаа тэр нөхрөө муулахаа боли, нөхөртөөгөө ойр дотноогоо хүнээ муулахаа болчих. Миний хөөрөө талент хараад өөрийгөө гоё арчилж байгаа. Өөрөөсөө хайртай байж байгаа. Өөрийгөө хүндэлж гэхээр хүн өөрөө ирэхгүй тэр чинь өөрөө хөтөлбөрүүд явдаг л да ганц ингээл хэлэнгүүд хүн чинь өөрчлөгдөл тэхгүй шүү дээ мэдээж цаг хугацаа хэрэгтэй байдаг. Тэгэхээр тэр хүн өөрөө инээдэг болдог. Тэр инээдэг болдог тэр ихнэрийг яг нөхөр хараад бас инээдэг л болдог байхгүй юу? Бас л инээдэг болдог. Их хотын соёлыг түгээх цуврал нэвтрүүлэг. Бас нэг бодож явах хэрэгтэй юм бол нэг нэгэндээ ингээд бид нар дэндүү цөөхөлөө авахгүй. 3 сая гаруй хүн тий дөнгөж 3 сая гарч байгаа. Бидний хувьд бол дэлхийд дээр газар нутгийн хэмжээгээр 17-д ордог. Хүн амыгаа тоогоор 0.10,000-ны 4% эзэлдэг ард түмэн. Тийм учраас бид нар нэг биенийг хайрлаж, бид нар нэгэндээ итгэж, бид нар нэг нэгнийхээ төлөө байхгүй, бид нар нэг нэгэндээ инээмсэглэхгүй бол бид нарыг уртлаас магадгүй ингээд гуруулаа байлаа гэх 1300 хүн байн хараа сууждаг. Хойтлоо 145 хүн байн хараа сууж. За энэ 3 нөхөр яах нүгэл те. Энд чи бид нар эндээ тийм юм, ийм юм, ямар нам, ийм нам ямар шашин те тэгэхээр бүр ингээд бүх юмар 10 б хов дувс гэдээ Тэгэхээр бид нарт одоо эерэг байдал те чин сэтгэлийн инээмсэглэл хүн хүнээ хүндэлдэг хүндлэл бол яах аргагүй нийгэм дутагтаад. Шил бид нар ингээ гадаадд очихоор Таиландд очихд бол бүгдээр ингээл Таиланд өөрсдийнхөө соёлын дагуу савати гэдэг үгс айгуу сайхан ярцаад лийнэ. Өөрөө ирэхгүй тэнд ингээ тэр хүмүүстэй уулзахаар ингээ өөдөөс нь харахаар бүр ингээ энийгэд байхаас өөр аргагүй л дээ. Тэгэхээр тэр инээмсэглэл
өөрийн ирэхгүй боцоод тэр харилцаанд орж байгаа нөгөө хүнд бол айгүй тийм сайхан сэтгэл төрүүлдэг. Бидний одоо сайн мэдэх одоо японочууд л бол нас одоо инээдхий тий ерөөсөө ингээл гэл ерөөсөө ингээл одоо ялангуяа нөө дэлхийд ихэнд бол Япон үйлчилгээ бол бараг номер 1 гэж явдаг тий тэр бол одоо хамгийн ихний одоо тэр одоо үйлчлэгийг тренд болгож байгаа зүйл нь бол яг инээмсэглэл гэдэг тий. Дээрээс нь орчинтой маань таатай одоо хэвийн харьцаа хэвийнээс илүү гоё харьцааг бий болгож идэг. Ийм л одоо би шагнал гэж хэлэх дуртай. Инээмсэглэл өөрөө тийм ээ. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ цоврал нэвтрүүлэг. Эрэг хандлагыг түгээхийн тулд гэл нөгөө босдлоо. Чи эрэг байлтаа хөөе наашлалтаа одоо би инээж штэ гэх биш. Өөрөө л эргээрээ сайхан амьдарч явах хэрэгтэй. Тэр эрэг хандлага босдод тэр хэмжээгээрээ түгээж ин гэсэн. Эрэг гэж боддог ерөнхийдөө. Би хоёр талаас нь боддог. Би өөрөө гэр бүл судлаач сурдаг. Тийм болохоор юмыг заавал хоёр талаас нь харж. Ер нь бол ерөнхийдөө идеалист төсөл би бол өөрийгөө тэгж боддог. Ер нь аливаа зүйлийг эрэг талаас нь харахыг хичээдэг. Миний хувьд бол тэгэл аль алинаас нь харж ижил яг зөв шийдвэр төрнө. Тийм тэгээд яг тэнцүү хардаг. Нэг чатарсвэртэй тэгэж эрэг ханддаг. Айлах гайгүй талаас нь бодох юм. Эрэг хандлагатай гэж өөрийгөө боддог шүү дээ. Ер нь бол хоёул ашлил мууг нь хараад дараа нь за энэ сайн ч гэж магадгүй гэж ер нь бол боддог шүү дээ. Тэгэхээр эрэг хүмүүс гэж өөрсдөө хэлэх үү? За бараг л хэлэхгүй дээ. Дундчил гэж хэлнэ шүү дээ. Миний бодоод байгаа бол эрэг сайхан зүйл гэдэг бол яг ингээд компьютерийн вирустай адилхан босцод ингээд халтдаг. Тэр одоо шил бол эрэг энерги гэж ярих юм бол тийм. Энэ энергийг бол босцод халтаад түгээхэд бол маш хялбар. Тэрийг бол зөвхөн инээмсэглэлээр л дамжуулчихад болно. Өнгөрсөн онд өвөр Монголоор тойрч лекц уншиж байсан. Тэр нь болохоор яг энэ эрэг хандлага, эрэг сэтгэлгээнийхээ лекцийг өвөр Монголд байгаа 4 хотод хүргэжсэн байхгүй. Тэгээ явж явахад бас нэг чин сэтгэлийн маш гоё инээмсэглэл хүмүүс өгч байсан. Яагаад тэгэхээр бидний хувьд зарим бүр ингээд юу гэдэг бүр ордост бид нэг 600 өвөр Монгол оюутанд очиод энэ маш том одоо бидний мэддгээр бол корпоративын заалш том зааланд том лекц хийжсэн. Тэрийг дуусгахад нэг яг орцын тэр хитэд сургуулиудын багшгээд бүрэн банзар гэдэг нэг хөө ирээд за Монгол үндэстнээс сэргээх агуу үс хийж яваа дүүнэртээ баярлалаа гэд бүр ингээд маш гоёор ингээд инээмсэглэл хэлжсэн. Тэр бол миний амьдралыг магадгүй бидэртээ манай багийнхныг маш их тийм аз жаргал маш их тийм одоо хийж байгаа бүтээж байгаа зүйлдээ илүү итгэл үнэмшилтэй болох илүү их олон хүнд хүрэх тэр итгэлийг бас хайрлажсэн. Нийслэлийн иргэний дагаж мөрдөх зөв 10 дадал. Лекц сургалтууд дээр ярьдаг нэг зүйл ба. Хүн сайхан амьдрыг гэвэл ерөөсө гэр бүлээсээ л эхлэх ёстой. Өглөө босоо сайхан мэдчлэл миний сайхан амарсан уу, миний хөөрхөн хүү сайхан амарсан уу гэл те. Үнсээл сайхан инээмсэглэл эхэлчихвэл тэр өдөржин аз жаргалтай. Гараад магадгүй алхаж явхад өмнөөс чи хүү инээмсэглэл. Би өөрийгөө хайрлаад хүндэлчих юм бол орчныгаа би яг тэгэн. Би өөртөө хариуцлага үүрчгэл юм бол би өөртөө хайртай. Би өөрийгөө хүндэлж байгаа гадаа биш үсээ хаях үгүй. Би хамгийн үнэтэй машин унтсан мөртлөөсөө цонхороо уусан одоо колоныхаа савыг хаях үгүй шүү дээ. Би өөрийгөө хүндэлж байгаа бол миний машины номерыг хүн хараад намайг таньчих юм бол тэ яах вэ гэд би өөрийгөө хайрлаад шүү дээ. Тэгэх юм бол орчин тэрийгээ дагаад баярлаад яваад байдаг. Би өөрийнхөө өмнө хариуцлага өөрчсөн хүн чинь эцэг ихийгээ зовоохгүй шүү дээ. Тийм биз дээ. Хотын соёлоо. Нийслэлийн соёл гэдэг бол жижигхэн юмнаас эхэлдэг гэж би боддог. Одоо бие биентэйгээ одоо ийдэг харьцах ямарваа нэгэн одоо байдлаар одоо зөв боловсон харьцах гэдэг чинь бол яг л одоо энэ одоо ялангуяа энэ Улаанбаатар хотын соёлын бас нэг илрэл байх ёстой юм болов уу гэж боддог. Би гэсэн үзлийг бид болгосон үед хүн хөгждгөө гэдээ маш сайхан үг байдаг байхгүй. Бид хамтдаа хийгээд байгаа байхгүй. Тэр ерөөсө бид гэдэг бол хамгийн чухал тийм. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ. Их хотын соёлыг түгээх цоврал нэвтрүүлэг. Сөрөг готрон бодолтой хүн
Амьдралд үргэлж сэтгэл дундуур явдаг бол ээерэг өөдрөг бодолтой хүмүүс үргэлж сайн сайхныг олж харж сэтгэл хангалуун байдаг. Харин та ямар хүн бэ? Ухаантай хүн бусдын муу явдлыг харж өөрийнхөө муу мухагаас салтгаа гэсэн үг бий. Та сөрөг хандлагыг ээрэгээр сольсноор зөвхөн өөрийнхөө хувьд өөрчлөлт хийгээ зогсохгүй орчин тойрондоо асар том нөлөөллийг үзүүлэх болно. Их хотын соёлын эхлэл бол ээерэг хандлага. Нийслэлийн иргэний дагаж мөрдөх зөв 10 дадал. Нэвтрүүлгийг санаачлагч Нийслэлийн Залуучуудын Хөгжлийн Газрыг танилцуулж байна. Тэгэхээр Нийслэлийн Залуучуудын Хөгжлийн Газар бол залуучууд гэдэг статустай дотор бол 15-аас 45 хүртэлх насны залуучуудыг хамруулж байгаа. Энэ насны бүх залуучуудыг бол бүх талаар нь дэмжиж, хөгжлийн дэмжиж ажиллах чиг үүрэг бүхий байгуулвал Нийслэлийн Залуучуудын Хөгжлийн Газар. Тэнд орж ирснээр шууд залуучууд хөгждөг биш. Залуучууд энэ дотор хөгжихийн төлөө орж ирдэг. Бид нар хөгжлийн дэмжиж өгдөг ийм үүрэгтэй ажлыг гэж бодсон байна. Тэгэхээр гэгээн мөрөөдөлтөө, зөв зорилготой, тэгээд эерэг хандлагатай залуучуудыг бол бид нар бүх талаас нь дэмжиж ажиллахад бэлэн байгаа. Залуучууд тулгамдж байгаа асуудал гэж болно. Аливаа нэгэн байдлаар нийслэлийн засаг даргын хэрэгжүүлж байгаа бодлого дээр залуучуудын дуу хоолой ийм баймаар гэх юм бол тэрийг бид нар уламжлах чиглэлээр ажиллаж болно. Залуучуудын шийдвэрлэж чадахгүй байгаа, өөрсдөө дангаараа шийдвэрлэж чадахгүй байгаа асуудлууд дээр манай байгууллага холбогдох, зохих байгууллагууд нь мэдээллүүдийн уламжиж өгөх чиглэлээр шаардах чиглэлээр залуучдын хөгжлийг бол дэмжиж өгөх бүрэн болцоотой байна. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ их хотын соёлыг түгээх цуврал нэвтрүүлэг. Нэвтрүүлгийн анхны дугаараар бид хотод амьдрах чухал дадал зуршлын нэг болох ээерэг хандлагыг онцоллоо. Улаанбаатар хот метрополисын хэмжээнд хүрснээр оршин суугчид бид ч хувьсан өөрчлөгдөж амьдралын хэм маягаа шинжлэх шаардлага бий болж байна. ЭЕРЭГ АМЬДАРЦГААЯ нэвтрүүлгээрээ бид их хотын соёлд хамаарах сэдвүүдийн хүрээнд ярилцахын зэрэгцээ олон сонирхолтой бүтээлүүдийг хүргэнэ. Дараагийн дугаарт бид цахим сүлжээний соёл сэдвийн хүрээнд ярилцаж та бүхэнд сонирхолтой мэдээллийг хүргэх болно. Одоо бид тэр хүүхд тахад бол телевизээр гарч байгаа юм бол үнэн гэж боддог байсан. Одоо буцаагаад тэр мэдээллүүд маань үнэхээр үнэн их сурвалжтай юм уу? Олон нийтийн мэдээ үнэрлэх чадварыг сайжруулъя. Тэгээ энэ өөрөө ямар хор уршигтай вэ гэдгийг ерөөсөө хүмүүс нь их сайн зарим хүмүүс нь ойлгохгүй байгаа. Тэр хэцүүлийг гүйц хэцүүл хаач авахгүй. Нийслэлийн Залуучуудын Хөгжлийн Газар Монгол банктай хамтран үзэгчдийнхээ санхүүгийн мэдлэгийг дээшлүүлэх хичээлийг хүргэж байна. Монгол банк үзүүлж байна. Та 10 дугаар сарын 31-ний өдрийг Халлоуины баяр гэдгээр нь сайн мэдэх байх. Гэхдээ энэ өдрийг дэлхийн нийтээр тэмдэглэн өнгөрөөх өөр нэг шалтгаан бол дэлхийн хуримтлалын өдөр юм. Дэлхийн хуримтлалын өдрийг 1924 оноос хойш тэмдэглэхдээ иргэдэд ирээдүйдээ зориулан хуримтлал бий болгохын ач тусыг сурталчлан таниулах арга хэмжээг банк санхүүгийн байгууллагууд зохион байгуулж иржээ. Манай улс дэлхийн хуримтлалын өдрийг тэмдэглээд 100 орчим жил болж байна. Энэ үйл явдлыг тохиолдуулан бид 10 дугаар сарын 31-ний өмнөх 7 хоног эсвэл сарын турш хуримтлалын ач холбогдлыг сурталчлах, үүнд хүмүүсийн анхаарлыг хандуулах үйл ажиллагааг зохион байгуулдаг юм. Харин хүмүүс хадгаламжийн данс шинээр нээлгэх, хуримтлалд их хэмжээний мөнгө хийх зэргээр тэмдэглэн өнгөрөөдөг. Мөн бид хүүхдүүдэд багаас нь хуримтлалын ач холбогдлыг ойлгуулж өгдөг учраас тэдний хувьд энэ өдөр мөнгөний гахаандах мөнгөө дансандаа хийхээр явах нь онцгой үйл явдал болдог юм. Германд хүүхэд төрсний дараа
хадгаламжийн банкнаас эцэг эхэд нь данс нэг санал ирдэг. Ингэснээр хүүхэд төрсөн даруйдаа өөрийн гисэн данстай болж банк цаашдаа насных нь онцлогт таарсан бүтээгдэхүүнийг санал болгож явдаг юм. Дэлхийн хуримтлалын өдөрт зориулж банкуд урамшуулал болгож тухайн өдөр шинээр хадгаламж нийлгэсэн хүмүүст нэг хувийн хүүг нэмж бэлгэлт юм. Монгол улсын хувьд банкуудын хадгаламжийн хүүгийн хэмжээ нь төв банкны тогтоосноос өндөр байдгийг би ажигласан. Энэ нь хүмүүст хадгаламж нээж мөнгө хоримтлуулахад таатай нөхцөл болж байгаа юм. Босод улс орны иргэдийн хувьд мөнгө хоримтлуулах нь амьдралын зуршил нь болсон байдаг. Тэд бага наснаас эхлээд тэтгэврт гартлаа орлогынхон тодорхой хувийг тогтмол хадгалж хуримтлуулснаар хүссэн зүйлээ худалдан авах, аялах, тэтгэврт гарсан хойно хангалуун сэтгэл амар амьдрах нөхцлөө бүрдүүлдэг байна. Би сар бүр цалиныхаа 30%-ийг нь хоригдлуулдаг. Гэхдээ нэг жил цуглуулад л тэр мөнгө аялал зарцуулчихдаг. Гэр бүлтэй болохоор тогтмол хоригдлолтой болно гэж боддог л доо. Гэхдээ одоохондоо залуу байгаа дээрээ аялалд хамаг мөнгө уурж байна да. Харин манай орны иргэд хуримтлалын ач холбогдлыг хэр сайн мэддэг болоо. Би бол залуу болохоор нэг зөв амжилт хэрэг болох юм болов гэсэн болохоор юу гэдэг вэ? Хуримтлал эхлүүлсэн. Ирээдүйд сурах их сургуулийнхаа төлбөр зарцуулна гэж бодож байгаа. Тэгээ одоохондоо би хуримтлал яг хийж байгаа. Би компьютер авах гээд явж байгаа. Хуримтлалаа хийдэг компьютер авах төлөө хуримтлаж байгаа. Амьдралд янз бүрийн гинти зүйл гарч байна. Бас төлөвлөсөн юмнууд байна. Дэрэндээ зориулж яадаг. Өөрийнхөө хүссэн зүйлээ эсвэл авах эсвэл тэр тогсон хэмжээндээ хүрэх хүртлээр улам их өсгөнө. Манай орны хувьд хуримтлалын өдрийг энэ жилээс өргөнөөр тэмдэглэн эхэлж байна. Хуримтлалын өдрийг тэмдэглэдэг улс орон бүр үндэсний хуримтлалын бэлэг тэмдэгтэй байдаг бол Монгол улс энэ жил өөрийн гэсэн бэлэг тэмдэгтэй боллоо. Орлого ихтэй болсон үедээ л хуримтлуулж эхлэн тэрнээс өмнө хуримтлуулах боломжгүй гэсэн буруу бодол бидний дунд өргөн дэлгэрсэн байдаг. Яг хүний хөдөлмөрийг үнэлдэг болсон цагт л хуримтлал үүссэн шүү. Манай чин соёлын хөлсний доогоор яаж хуримтлах вэ? Боломжгүй. Одоо манай нөхдөд бол боломжгүй шүү. Дуслыг хураавал талаа гэдэгчлэн өнөөдрөөс хуримтлуулж эхэлцгээе.